Эрхэм хүнд үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай. Төмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний эх орон төлөвлөлтөд хамтран Билгийн удирдлагын тооллын 17 дугаар жарны халтан уншлах тамхи гал дахиад жилийн зуны дунд сарын шинэ 2-ны үлэх цаг өдөр буюу 2016 оны 6 дугаар сарын 27-ны өдөр Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын нутаг Сүмбэр уулын ар хормоо Уян Тав гэх энэ адис шинжлэхтэй ариун дэгшин газар зохион байгуулагдсан Унган Сүмбэр галын нэрмжит уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэх бэлэн боллоо. За хөдөг эрдэнэмрэн төр улсынхаа сүлдэн дээдлэн залсан Мөртөн заяат Монгол түмэн төрч ёсныхоо хууль сэнгэл наадамтай учрын залгахгүй цөөхөн хөрөн мүлдэж үндэсний хууль сэнгэл наадмын жаргалтын дэлгэр аялгаа ихшүүлсэн энэ сайхан цаг мөчөд боржгон тооны урд талд Унган Сүмбэр гал уяаны нэрмжит одоо уралдаан зохион байгуулагдаж за энэ хууль сэнгэл наадмын хордоо их насны мөртийн уралдаан шанд шалгах хөлбөөд гарааны зурхаар хөдөлж байгааг үзэгчтэй авах харж байна. За Унган Сүмбэр гал уяаны эхчүүд ээжүүд бол одоо энэ уралдахаар одоо уралдааны замд гарч байгаа хурдмөр уралдаанч хөвгтүүд хурдмөрдөн бол одоо 9,000 зам цагаан уралдахын өрөөлдөр одоо сүүн цагаан цацлаан өргөж байгааг үзэгчтэй авах харж байна. За ингээ их насны мөртийн уралдаанд газраас суударсан жаргарын хурдны шандас түмэн эхүүд өнөөдрийн хууль сэнгэл наадам алтан доосон өргөхөөр гарааны зурхаар хөдөллөө. За Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын нутаг Сүмбэр уулын ар хормоо Уян Тав гэдэг газар бол одоо Эрдэнэ одоо энэ боржгон тооны урд талын нэр түяачид бол одоо хурдан урд хөлөг мөрдөн ууж урд болдог байсан ийм одоо сайхан нутаг байгаа. За тухайлх юм бол одоо боржгоны нэр түяа Сумагийн онмөр хавангаас одоо эхлүүлээд үе үеийн одоо нэрцэн уяачид энэ сайхан одоо сэрүүн нэмжид хурдан урд хөлөг мөрдийнхөө уяа цалгыг тааруулж за энэ боржгон нутгийнхаа нэрийг бол одоо бүс нутгатан өндөр дөрвиж явсан ийм одоо сайхан дөвхтэй энэ даван дээр бол одоо Хэнтэн аймгийн Дархан, Хэнтэн аймгийн Борон дөр болон Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумдын одоо нийлж хийдэг Уян Тавг 2017 хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаан бол өнөө жил амжилттай сайхан зохион байгуулагдсан. Ер нь бол одоо тэр уралдаан жил бүр уламжлалгын зохион байгуулагддаг. За мөн одоо өнөө жилийн 2 дахь уралдаан Уян Тавгт одоо амжилттай сайхан зохион байгуулагдаж Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын 2016 оны шилдэг гал уяагаар шалгарсан Унган Сүмбэр гал уяаны нэрмжит уралдаан инхөө их насны хурдан мөрдийн уралдаанаар эхэлж газраас суулдарсан жаргарын хурдан шандас түмэн эхүүд өнөөдрийн хоёр сэнгэл наадам алтан доосон өргөнөө. За Унган Сүмбэр гал уяа бол одоо 2015 онд анх одоо үүсгэн байгуулагдаж тулгын чулуугаан одоо залж байсан ийм одоо сайхан дүүхтэй. За Уян Тав гэдэг энэ одоо сайхан газар анх одоо үүсгэн байгуулагдаж энэ үүсгэн байгуулагдсан энэ сайхан газар дээр бол нэрмжит уралдаанаа амжилттай сайхан зохион байгуулж байгаа нэ. За тус галын тэргүүнээр бол одоо Говьсүмбэр аймгийн морин спорт баярын холбооны ерөнхий нэрийн бичгийн дарга Сосор урмын инкамгалан дагс одоо сонгогдсон ажиллаж байгаа. За мөн дүүнчлэн одоо гишүүдээр нь Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын морь төрчин морин спорт баярын холбооны тэргүүн Батам зүрэнгийн Эрдэнэ зул байна. Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч аймгийн алдарт туяач Отхон зүрэн байна. За улсын замарчин аймгийн алдарт туяач Сэдвийн инх жаргал байна. Аймгийн алдарт туяач Цогц сайхан сумын алдарт туяач Батам зэрэг сумын алдарт туяач Уран зингэл за мянгат малчин инх төр бүрүү дөрж Эрдэнэ базар бат жаргал алтан гэрэл уран зяа гээд олон сайхан одоо хөлөг эрдэнэ морин дээдэлсэн хямрдаг сайхан ирчүүдээр эгнэгийн бүрдүүлсэн энэ Унган Сүмбэр гал уяаны нэрмжит их хоёр сэнгэл наадам хурдан их насны мөртийн уралдаан шанд шалгах хөлгөөд төхөөрөмжөндөө мөрөн сайхан урж байгаа дурган мөчийг үзэгчтэй авах харж байна. За Уян Тавгийн цайтмын хөндий гэж энэ одоо хөлөг мөрөн уралдаж юмар хөндий сайхан хоолоогоор одоо морин уралдаг ийм одоо сайхан уламжлалтай за ингээд өнөөдрийн хоёр сэнгэл наадмын хурдан их насны мөртийн уралдаан үзүүштэй сайхан уралдаан гарах нь одоо дамжиггүй юм. За их насны мөртийн уралдаан 17 км-ийн алсаас эргэж байгаа. За хөрчидөө Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын 5 дугаар хөгийн уяачдын үүсгэн байгуулагдсан Унган Сүмбэр гал уяаны нэрмжит уралдааны хурдан их насны мөрд гарааныхаа зургаас нэгэн зэрэг сайхан эргэж Хэнтэн аймгийн Дархан сумын Фонцгийн хуйггүй Бат хоёрын хурдан алагмөр одоо төхөөрөмжөн дээр нэлээд нэгүрхэн сайхан эргэсэн байлаа. За ингээд их насны мөрдийн уралдаан дөнгөж эргэсэн байгаа хамгийн наадлаар нь цагаан нэмнэтэй сайхан хээрмэр гараад байсан Дорногоо аймгийн Далан жаргалан сумын уяач Түмэн жаргалын хурдан хээрмэр одоо их насны мөрдийн уралдааны үзүүр дүүхэн сайхан гарч ирсэн уршилж байгааг үзэгчтэй авах харж байна. За хийн дээр тэр ягаан утастай үхэдтэй гэнс номертэй сайхан Бормор ус одоо гараад ирсэн уршилж байгаа. За тэр бол одоо Говьсүмбэр аймгийн 3 дугаар хөгийн уяач Ямбас урмгийн хурдан Бормор одоо гараад ирсэн уршилж байгаа. Хэнтэн аймгийн Дэлгэр хаан сумын уяач Эрдэнэ дөхтгийн жавхлан чирэг гэдэг мөр өнөөдрийн хоёр сэнгэл наадмын хурдан их насны мөрдийн уралдааны өнгөн дээр гарч ирлээ. Хэнтэн аймгийн Дэлгэр хаан сумын уяач Эрдэнэ дөхтгийн жавхлан чирэг гэдэг мөр одоо ингээд өнгөн дээрээ сайхан гараад ирсэн бол Дорногоо аймгийн Далан жаргалан сумын уяач Түмэн жаргалын хурдан хээрмэр аман хүзүүн дээр нь гараад ирсэн уршилж байгааг одоо үзэгчтэй авах харж байна. За 3 руу одоо жижигхэн улаан утастай үхэдтэй сайхан хонгормроос одоо мэдээ дөрвөн мөртөө орж ирлээ. За хонгормор одоо хайргийн 3 дээр одоо гараад ирсэн уршилж байгаа. За ингээд үзүүрийн хэдэмэр одоо дөнгөж эргээд одоо мэдээ дөрвөн мөртөө байгаа. Говьсүмбэр аймгийн шивээ Говьсүм юуяж амар жаргалын хонгор гэдэг мөр хайргийн 3 дээр гараад ирсэн уршилж байгаа юм биш үзэгчтэй. За 4 дээр одоо сайхан бор хонгормор 5 дээр саарламар гараад ирсэн байгаа. Номергүй үгүйтэй учраас одоо тэр болгоныг одоо яг тэрний мөрөгээд хэлбэж яхан дөвхтэй хүн байгаа. За ямар ч сан өнгөн дээр бол одоо Хэнтэн аймгийн Дэлгэр хаан сумын уяач Эрдэнэ дөхтгийн жавхлан чирэг гэдэг мөр одоо гарч ирээ сайхан өтөлсөн бол Говьсүмбэр аймгийн шивээ Говьсумын амар жаргалын хурдан хонгормор ам үзүүн дээр Дорногоо аймгийн Далан жаргалан сумын уяач Түмэн жаргалын хурдан хээрмэр
Аяргийн 3 дээр гараад ирсэн бол нэлийн том хөвгүүд мundсан одоо сайхан алдартай харамтай саардмар аяргийн 4 дээр гарч ирсэн уршиллаа. За өнөөдрийн энэ унган хөмбөрийн хэмжээд оролдоонд бол одоо 5 аймгийн 12 сумдаас одоо Эрдэнэ төгс уяач Эрдэнэ хурдан урт төлөмөртөөгөө хүрээсэн ирсэн өргөн дэлгээс сайхан наадам зохион байгуулагдж байгаа. За ингээд ард дээр одоо 33 номертой марсан сайхан бормор одоо ширүүхэн мөлтөд орж ирсэн байгаа. Энэ бол Говьсөнбөр аймгийн 3 дугаар угийн уяач Чамбас рунгийн хурдан бормор ороод ирсэн уршилж харагдж байна. Цагаан алга өвчтэй үхэтэй хонгор халдмар ороод ирсэн Говьсөнбөр аймгийн 6 дугаар угийн уяач Мөнхөтийн хурдан хонгор халдмароос одоо нэлээд дээгүүрхэн гараад ирсэн уршилж харагдж байна. Энэ хамгийн наадлаар одоо ногоон зэйшнэтэй цэнхэр өвчтэй үхэтэй сайхан цагаалмар гараад ирсэн энэ Торнго аймгийн их эзэм уяач Эрдэнэ хүүгийн цагаал гэдэг мар гарч ирсэн уршилж харагдж байна. Эрдэнэ хүү гэдэг уяач одоо 2 их насны мартуулсан цагаалмар ямарсан одоо үзүүрийн нэг 10 хэдэн мөрний одоо бүрэн дээр ороод ирсэн уршилж харагдж байна. Хинтэнгийн дархан сум уяач Дарханбаатын дээр тавцсан гэдэг мөр энэ хэдэн мөрний өнгөн дээр сайхан гарч ирсэн уршилтаа. За хамгийн ард талд нь гараад ирсэн бор хонгормор одоо Говьсөнбөр аймгийн 5 дугаар угийн уяач бүрэн өчрийн бор хонгормор мөн гараад ирсэн тод шарвцтай үгээтэй сайхан бормор одоо дунд талд нь уршилж харагдаж байна. За тэр бормор бол одоо Говьсөнбөр аймгийн 5 дугаар угийн уяач уран зээгийн хурдан бормор гараад ирсэн уршилтаа 2 номертэй марсан цагаан бодуулахтай үгээтэй сайхан хонгормор Говьсөнбөр аймгийн Баатарын хонгор гэдэг мөр гараад ирсэн байна. Хамгийн цаадлаар нь шарвцтай үгээтэй сайхан халдсамар бол Говьсөнбөр аймгийн 5 дугаар угийн уяач Эрдэнэ насрын хурдан хонгор халдсамар мөн одоо сая харагдаад өнгөрч огш шиг байна. За энэ хэдэн мөрнийхэн өнгөн дээр Говьсөнбөр аймгийн 6 дугаар угийн уяач Мөнхөтийн хурдан хонгор халдсамар гарч ирсэн уршилж байгаа. За үзүүрийн хэдэн мөрийг одоо харъя. Хамгийн наадаар нь ягаан зоон өмнөдөө сайхан хээр буурамар гараад ирсэн байна. Дорнго аймгийн их эзэм уяач Эрдэнэ хүүгийн хурдан буурамар гарч ирсэн байна давзагчтай. За өнгөний хэдэн мөртэй гараад зуларч байсан саар намрны одоо хөлж ягаан саарсан байгаа. Говьсөнбөр аймгийн уяач Чамбас рунгийн хурдан буурамар мөн одоо гараад ирсэн. За энэ хэдэн мөрнийхэн өнгөн дээр Чирнэлийн оцтой үхэтэй уруудлынхан үний онхорхоо дээр том цагаан мингтэй сайхан бормор гарч ирсэн байна. Говьсөнбөр аймгийн 5 дугаар угийн уяач Сүхбат очрын одоо хурдан бормор гарч ирсэн. Төв аймгийн зэрэглэн сумын Эрдэнэтийн Маянзууд гэдэг залуу уяа салгагийн даруулж байгаа. Говьсөнбөр аймгийн живээ говьсмын амар жаргалын хурдан хонгормор мөн одоо үзүүрийн хэдэн мөрөн дээр гараад ирсэн уралдаж байгаа. За цаатлаар нь одоо улаан оцтой үхэтэй эмэгтэй үхэд унсан сайхан хээрмөр орж ирсэн байгаа харагдаж байна. За тэр бол одоо Говьсөнбөр аймгийн 4-р угийн уяа Сандгийн хэм бишийн хурдан хээрмөр орж ирсэн байна. За тэр 1981 оны Монгол төрийн хөлс ингээд наадам ардын хөсгөлийн 60 жилийн ойд ам үзүүлж байсан Говьсөнбөр аймгийн Цэнний нөмөр үеийн хурдан хээр хязгаарны төлийн ийм одоо хурдан хээрмөр байгаа. За 66 номертой марсан сайхан хонгормор Говьсөнбөр аймгийн 6 дугаар угийн уяач Дорж сайхны хурдан хонгормор нэлээд ширүүхэн мөлтөө уршиллаа. За мөн одоо Говьсөнбөр аймгийн 5 дугаар угийн уяач Эрдэнэ насрын хурдан хүрэн халдсан мөр дээр шар уцтай үхэтэй уршилсан бол Хинтэнгийн дархан сумын уяач Дарханбаатын хурдан зээлмөр орж ирсэн мөн одоо уршилж байгаа зээл талмар ороод ирсэн Чирнэлийн оцтой үхэтэй сайхан бормор одоо ороод ирсэн байна. Говьсөнбөр аймгийн 6 дугаар угийн уяач Мөнхөөрийн хурдан бормор ороод ирсэн уршиллаа. Цэжнэтэй сайхан зээлмөр харын 3 мөрнийхэн өнгөн дээр одоо уршилж байгаа харагдаж байна. Дорнго аймгийн хайр гэсэн уяач Ган зүргийн хурдан зээлмөр байна. Дорнго аймгийн хайр гэсэн алтан гэрлийн батлагийн оногн одоо ийм одоо хурдан мөр байгаа. Хинтэнгийн Дархан сумын мэрийн наатан төрүүлж байсан борон өндөр тус одоо төрүүлж байсан ийм одоо хурдан мөр өнөөдрийн наатан нэлээд хойгоноос гарч ирээд тус одоо уршилж байгаа харагдаж байна. Хинтэнгийн Дархан сумын содон зэргийн хурдан шаргамар 3 номертой марцсан дээр тод шартамцтай үгэдтэй бас одоо уршилж байгаа харагдлаа. За ингээд уршилнаа. Одоо харийнхаа мөртүүдийг сайхан харуулсан. Одоо үзүүрийнхээ мөртүүдийг манай зүрхлэж үзэгчтэй авахынтай ахаа сайхан харуулна. Уран зээгийн хурдан бормор одоо энэ хамгийн ард тал дээр одоо дэлгэцийн үзүүр дээр харагдаад өнгөрснийг үзэгчтэй авах гарлаа. Дорнго аймгийн их эзэмийн уяач Эрдэнэ хүүгийн хурдан загалмар энэ одоо урьшлаад байгаа. За Эрдэнэ хүүгийн загалмарны өнгөн дээр одоо сайхан хонгормор гараад ирсэн Говьсөнбөр аймгийн уяач Баатарын хонгор гэдэг мөр одоо гараад ирсэн урьшилж байгаа. За өнгөн дээр нь ахаад одоо сайхан бор хонгормор нэг одоо гараад ирсэн урьшилж байгаа харагдж байна. За игнэсний мөртийн урагтанд газраас угдалсан Чаргарын хурдан шандалт өмнө нөхөд өнөөдрийг хөлс ингээд наадам талтан доосоо өргөж цайдмын уудын хүн буудам хүндийд бол одоо шандал шалгаж байгаа. За аргагүй ус одоо үзүүчдийн сайхан уралдаан гарах нэ. За Говьсөнбөр аймгаас гадна Дорнго аймгаас, за Хинтэн аймгаас, Дундгов аймгаас, Улаанбаатар, Төв аймгаас гээд одоо газар эрдэм дэгс уяачид одоо хүрэлцэн гэрсэн Дорнго аймгийн хайр гэсэн уяач Ган зүргийн хурдан зээлмэр сая одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. За энэ хэдэн мөрнийхэн өнгөн дээр яваад шар цамцтай цэнхэр өмөлтөө үгээд унсан сайхан зээл талцсан мөр одоо Хинтэн аймгийн Дархан сумын уяач Дарханбаатарын хурдан зээл талцсан мөр юм байгаа юм. За ард дээр нахаад хонгор халдсан мөр Говьсөнбөр аймгийн Мөнхөтийн хонгор халдсан мөр гарч ирсэн байгаа. Үзүүр дүүхэн уралдаж байсан Говьсөнбөр аймгийн Шивээ говьсмын уяач амар жаргалын хурдан хонгор мөрний хөлж ягаан заарлаа. За бараан цэцтэй үхэтэй сайхан хонгор мөрийг хүүхдийн хоёр талаар нь уйдаж аваад өршлөөсөн 35 номертой марцсан Говьсөнбөр аймгийн уяач 5 дугаар угийн уяач бүр өчрийн хурдан хонгор мөр байна. Өнгөн дээр нахаад одоо сайхан зээлт мөрнийг одоо гараад ирсэн уршилж байгаа. Энэ бол одоо нэг 10-ийн мөрөн дээр яваад мөртүүдийг үзэгчтэй авахын дээр сайхан харуулсан. За 66 номертой марцсан хонгор мөр нэлээд ширүүхэн мөртөө уршилсан үзүүрийн хэдэн мөрөн дээр ямар ч сан одоо залгах залгажээ.
Говьсөнбөр аймгийн 6 дугаар үеийн дөрөв сайхны хурдан хонгормоор одоо ингээд 66 номертой мартаж өнөөдрийн наадмын үзүүрийн хэлбэрний ардаар залгасан байгаа. 297 номертой мартсан Дорногов аймгийн их эзэм үеж Эрдэнэхүүгийн хурдан хээр буурламар одоо өнгөн дээр нь гарч ирсэн. Энэ хэлбэрнийх нь өнгөн дээр Генс номертой яг авцтай үгээтэй сайхан бормор одоо Говьсөнбөр аймгийн 3 дугаар үеийн үеж Ямбазүргийн хурдан бормор. За түүний ардал дээр нь одоо Говьсөнбөр аймгийн 6 дугаар үеийн үеж Мөнхбүрийн хурдан бормор гарч ирсэн. Төв аймгийн зэрэглэн сумын Эрдэнэтийн Баянзул гэдэг залуу одоо ойртолж байгаа. За мөн одоо Говьсөнбөр аймгийн 4-р үеийн үеэ Сангийн хэмбишийн хурдан Хэрмэр одоо энэ орж ирсэн. Олон наадамд одоо төрүүлж харагдсан том жижиг олон уралдааны одоо хайр гэдрүүтэй тийм одоо хурдмарын байгаа юм. За ингээ ихэнсний мөртийн уралдааны хөнгөн дээр бол одоо Говьсөнбөр аймгийн 5 дугаар үеийн үеэс Сүхбат очрын хурдмар алцмар гарч ирсэн. Дорнод өгшөлтэй ийм одоо хурдмар байгаа. За Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын үеэс Эрдэнэ дутгийн жавхлан жаргах гэдэг мөр ам хүзүүн дээр нь гараад ирсэн бол Дорногов аймгийн дадлан жаргалан сумын үеэс Эрдэнэ дутгийн сэргэлэн зөвхөн хурдан саарламар хайргийн 3 дээр гараад ирсэн уршилж байгаа юм шиг үзэгчтэй. За энэ бол одоо Дорногов аймгийн Айрыг сумын өгшөлтэй ийм одоо хурдмороо өнөөдөр Хинтээ аймгийн Дархан сумын Дархан уулын дэглэгээ үеэс ингээд наадам ам хүзүүн дурдсан Дорногов аймгийн дадлан жаргалан сумын үеэс Эрдэнэ дутгийн сэргэлэн зөвхөн хурдан саарламар хайргийн дөрөв дээр хэмбишийн хурдан хэрмэр хайргийн дөрөв дээр гараад ирсэн уршилж байгаа. За Жамбасрынгийн хурдан бормор Говьсөнбөр аймгийн 3 дугаар угаас мөрдсөн хайргийн дэв дээр гарч ирсэн бол Говьсөнбөр аймгийн 6 дугаар угийн Мөнхбүрийн хурдан бормор 6 дээр ороод ирсэн байна. 66 номертой мөрдсөн нөгөө хурдан хонгормор Говьсөнбөр аймгийн 6 дугаар угийн дөрөв сайхны хурдан хонгормор юм байгаа юм үзэгчтэй. За харин хитмэрнийх нь өнгөн дээр нэг сайхан зээлмэр орж ирлээ жижигхэн үгээтэй зээлмэр. Энэ бол одоо Завхан аймгийн Завхан мандал сумын Цэрэнэржийн мөнгөн хөгийн хурдан зээлмэр орж ирсэн бол энэ хитмэрнийх нь өнгөн дээр Хинтээ аймгийн Дархан сумын аймгийн алдарт үеаш Баатрин ганцргийн хурдан бормор орж ирсэн уршилж байгаа харагдаж байна. За хамгийн ардалт нь одоо Дорногов аймгийн их эзэм үеаш Эрдэнэхүүгийн хурдан загалмар орж ирсэн. Тоочор өвчтэй үгээтэй сайхан тонгор дуухан хийцтэй хар бормор одоо бас уршилж байгаа. Энэ бол Говьсөнбөр аймгийн 5 дугаар угийн үеаш Уран зээгийн хурдан бормор юм байгаамаа. Тархин дурлаад өсөн шивээ говьсны амар жаргалын хурдан хонгорморны хөл одоо жаахан саарсан байгаа харагдж байна. 3 номертой марцсан шаргамар дээр саадлаар нь Хинтээ аймгийн Дархан сумын Содон зэрэнгийн хурдан шаргамар мөн одоо ороод ирсэн уршилж байгаа. За одоо уршилж үзүүрийн камертуудыг сайхан харуулна. Энэ хитмэрнийх нь өнгөн дээр Дундгой аймгийн Луус сумын угол Хинтээ аймгийн Дархан сумын аймгийн алдарт яаж Баатрин ганцргийн хурдан бормор бууралмар одоо ороод ирсэн байгаа. Өөрийнх нь одоо хоног хөвчтэй саран намгатай адуу эцэг талаараа Дундгой аймгийн Говьухтаа сумын Монгол улсын алдарт яаж амжилтын мэр сайхан алдартын гадууны өгшөлтэй ийм одоо хурдмар байгаа. За ингээд Үзүүрийн нэг 10 хэд дээр яваад байгаа 20-ийн багтаагаар яваад байгаа мөртүүдийг харуулсан 35 номертой мөрцөн бор хонгормор. За хойхноос осол одоо хүүхэд нь 2 талаараа гүйдэж яваад л үзүүрийн хэдэн мөрөн дээр залгасан баг Говьсөнбөр аймгийн 5 дугаар угийн байж бүрэн өцгийн хурдан хонгормор юм байгаа юм үзэгчтэй. Энэ хэдэн мөрнийх нь өнгөн дээр Төв аймгийн зэрэглэн сумын Хүй мандлагын аймгийн алдарт яаж Эрдэнэтийн Баянзулын уйж хурдуулж байгаа. Завхан аймгийн Завхан мандал сумын Цэрэнэржийн мөнгөн хөгийн хурдан зээлмэр гарч ирсэн. За Эрдэнэтийн Баянзул гэдэг залуу одоо энэ Говьсөнбөр аймгийн Баяндал сум Төв аймгийн Баянжралан сумжийн одоо залгаануудыг болох их уулаар одоо хурдан урт хөдөлмөртөө хойж хурдуулж байгаа. Сүүлийн үед одоо улс улсын наадам тогтмол одоо уйсан хөдөлмөртөө хайрагдаад дөрүүлж байгаа. Ийм залуухан уяач юм байгаа. За энэ бас л одоо нэг уйсан мөр нь одоо урьшлаад байгаа. Энэ бол Говьсөнбөр аймгийн 6 дугаар угийн уяач Мөнхбүрийн хурдан бормор гараад ирсэн байгаа. За 3 их насны мөр мортуулсан. Гурвуулан үзүүр дээр нь одоо сайхан гараад ирсэн байгаа. Бормор нь одоо тасарсан татан мөрний ардаар урьшлаад байгаа. За урьшлаад одоо энэ цээжнэтэй сайхан зээлмөр бол одоо Дорногов аймгийн хайрыг сумын Алтангэрлийн батагийн оногн одоо хайрыг сумын уяач хам зэргийн хурдан зээлмэр гарч ирсэн. Хинтээ аймгийн Дархан борон дээр одоо төрүүлж байсан ийм одоо хурдмар байгаа. Алтангэрлийн бата гэдэг уяачиг одоо Дорноговын хайргийнхан бол одоо Нүдэн бата гэдгээр нь хандахгүй сайн мэднэ. За гарсан цагаас их сайхан хөдөлж уралдсан Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын уяач Эрдэнэ дутгийн жавхлан жаргах гэдэг мөрний хөл одоо жаахан саарсан байна. 4 жил их одоо босоод ухаан сайхан эзтэй алдтай бол алдтай харамтай бол харамтай хууран духан эсэн долгоотой энэ шаргамарч бас л одоо тун төрхөн байгаамар байна да. За цаадад нь одоо алдад сайдмын нуур одоо сэлэлсэн байгааг үзэгчтэй охин хамзаран харсан баг. За хэн биши хурдан хэрмөр энэ бол одоо аргагүй бүртэмрөө. За эцгийг нь эцэг бол одоо 1981 оны улсын 60 жилийн Төв аймгийн автон болог сумын Навааны даадамгын хурдан хул азаргыг түрүү мөнгөнд хурдалж явахад аман хүзүүн дурдсан Говьсөнбөр аймгийн Цэндийн нөмөр үеийн хурдан хээр азарганы төдийн төл одоо ийм хурдан мөр байна да. За аман хүзүүн дээр нь яваад шар цэжнэтэй сайхан загал саарламар одоо Дорногов аймгийн дадлан жаргалан сумын яаш Эрдэнэ дутгийн сэргэлэн зөвхөн хурдан саарламараа Дорногов аймгийн Айрыг сумын оногн адуу. За авруулгын гүний охоргоор том цагаан мэнгтэй одоо сайхан хөгбормор гараад ирсэн Дорногов аймгийн оногн адуу. Говьсөнбөр аймгийн 5 дугаар угийн уяа Сүхбат очрын хурдан бор халдсанмар гараад ирсэн байгаа. Төв аймгийн сэргэлэн сумын Хүй мандлагын аймгийн алдарт уяач Эрдэнэтийн Баянзул гэдэг залуу хойж хурдуулж байгаа. За Баянзул уяачиг бол одоо мөрний оргоод нөө Чөмбөн гэдэг нэрээр намтахгүй сайн мэднэ. Генс номертэй сайхан бормор Чамбасрынгийн хурдан бормор басал гарсан цагаас их сайхан дархин дурлаа. Дорногов аймгийн Айрыг сумын уяач Ханзэргийн хурдан зээлмэр одоо ари хэдэн мөрнийх нь өнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа. Говьсөнбөр аймгийн 6 дугаар угийн уяач Мөнхбүрийн
күйрийн хурдан мормор мөн отоогоор ирсэн уршилж байгаа гарсан цагаас эхэлж хөдөлж уралдсан Хинтээ аймгийн дэдгэр хаан сумын уяаж Эрдэнэ нутгийн жавхан жаргамаар 7-8-ийн бүрэн дээр одоо уршиллаа. За уяаж ахын дотоод ухан байсан бол одоо хөдөлсөөр рүүгээ уршилж байгаа болтой байна. За завхан аймгийн захын мандал сумын уяаж Цэрэнэржийн мөнгөн хуйгийн хурдан хүрмөр одоо энэ дэлгэсний харагдаж байгаа. За мөнгөн хуйг уяаж одоо Дүнгийн гарвын хурд уралдаанд 2015 онд одоо янзар зэр тасарга ам үзүүнд хурдуулж байсан гэдгийг үзэгчтэй охин бол одоо мэднэ. 2010 оны хотгойдын шиг наадам мөн одоо мөрө харагдуулж байсан. За сая одоо нөгөө бүрэн өчрийн хурдан хонгормор харагдаад өнгөрлөө. Цагаан хадаг өвчтэй өгөдөө хонгор алдсан мөрөд Говьсүмбэр аймгийн 6 дуурайгийн мөнгөтэй хонгор алдсан мөр сая одоо харагдаад өнгөрч огшиг байна. Дорногов аймгийн Ихэд сумын Эрдэнэ хүүгийн хурдан хээр бууралмөр энэ хэдэн мөрнийхэн өнгөн дээр урьдчилаад байгаа. 66 номертай мордсон Говьсүмбэр аймгийн 6 дуурайгийн уяа Дорд сайхны хурдан хонгормор мөн одоо гараад ирсэн урьдчилж байгаа бол Говьсүмбэр аймгийн 5 дуурайгийн уяа Уран зээгийн хурдан бормор хамгийн ард талд нь тод жаргалтай өгөдөө урьдчилж байгаа. За хойноос нөгөө 2 номертай мордсон сайхан хонгормор энэ Говьсүмбэр аймгийн уяа Баатарын хонгормор орж ирсэн одоо урьдчилж байгаа. За өргөн тооны уралдаал дараагүй ус одоо өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулж байгаа. Энэ уралдааныг бол одоо Говьсүмбэр аймгийн мөрөн спорт вэшний холбооны нарийн бичгийн дараа Сосор урмын инкам магдан төгс тэргүүнтэй Унган сүмбэр гал уяа бол одоо амжилттай сайхан зохион байгуулж байна. Унган сүмбэр гал уяа 2015 онд одоо үүсгэн байгуулагдсан гэдгийг үзэгчтэй охиндэн бол одоо дуулгасан 13 гишүүнтэй одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Сүүлийн үед бас одоо энэ Боржин нутгийнхаа нэрийг өндөр төргөж байгаа. Олон сайхан залуучуудаар одоо игнээгэн бүрдүүлсэн энэ сайхан гал уяа ийхүү одоо зуны дунд сарын шиний 2-ны бэлэгдсэн өдөр нэрмжид уралдаанаа амжилттай сайхан зохион байгуулж Хинтэмгийн дэдгэр хаан сумын Эрдэнэ нутгийн хурдан жаргамаар сая одоо харагдаад өнгөрлөө. Тархинд уралцаар байгаа доошилд одоо арын наадамд тэнцэж уралдах юм байгаа байлгүй дээ. За Говьсүмбэр аймгийн 5 дуурайгийн Бүрэн өчрийн хурдан хонгормор Дундгов аймгийн Дуу сумын хогод Хинтэмгийн дархан сумын аймгийн амтарт байж Баатарын амзэргийн хурдан бууралмор одоо энэ уршилж байгаа. Битүүмэрийн багамтаа энэ бууралморны хувьд за энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан алтайхан хөрмөр бол одоо Завхан аймгийн Завхан мандал сумын байж Цэрэнэржийн мөнгөн хуйгийн хурдан зөөлмөрийг Төв аймгийн Зэрэглэн сумын уяаж Эрдэнэ нутгийн баян зол одоо хойч хурдлуулж байгаа. Өнгөрсөн жил Монгол төрийг хойсон ингээд наадам хязгаарлан гүрэ харагдуулж байсан гэдгийг үзэгчтэй охин мэднэ. За мөн одоо баян зол автартын хойч хурдлуулж байгаа. Говьсүмбэр аймгийн 6 дуурайгийн уяаж мөн күрийн хурдан мормор одоо энэ урьдчилаад байгаа. За хүүхэд нь одоо хамгаалтын хувцас тээшвчээ одоо авсан дэвэл одоо урьдчилж байгаа харагдаж байгаа юм да. За ингээд үзүүр дээр юм бол одоо 5 мөр тасарсан байгаа. Дорногов аймгийн айраг сумын уяаж Ган зургийн хурдан зээлмөр энэ одоо дэлгэсний харагдаж байгаа. Дорногов аймгийн айраг сумын Алтан гэрлийн батагийн оногон адуу Хинтээ аймгийн Дархан сумын мэр наадамд бол одоо 4 магнад урдалж байсан. За мөн одоо Борон өндөр сумын мэр наадамд бас одоо дөрүүлж байсан байгаа. За ийм одоо хурдан зээлмөр өнөөдрийн наадамд Милийн хойгоноос гарч ирээд одоо тасарсан нэг 5 мөрний ард дээр гараад ирсэн 4 мөрний ард дээр гараад ирсэн байгаа. За тасарсан 4 мөрний хамгийн ард тал дээр яваад байгаа бормор бол одоо Говьсүмбэр аймгийн 3 дуурайгийн уяа Жамбаа сүрэнгийн хурдан бормор гараад ирсэн уршилж байгаа. 3 дээр Дорн аймгийн Унаган адуу Говьсүмбэр аймгийн 5 дуурайгийн уяаж Сүхбат очрын одоо хурдан бор халдсамар гарч ирсэн. За өнгөн дээр юм бол Дорногов аймгийн Говьсүмбэр аймгийн уяаж 3 дуурайгийн уяа Сандгийн хэм биший одоо хурдан хээрмэр гараад ирсэн байгаа. За хэм биш уяаж 4 дуурайгийн уяаж үзэгчтэй Говьсүмбэр аймгийн 4 дуурайгийн уяа Сандгийн хэм биший хурдан хээрмэр орон нутагта олон дөрвөлж харагдсан. За хойноос одоо Дорногов аймгийн хайрыг сумын байж Ган зургийн хурдан зээлмэр одоо шодраад үзүр эдмэртэй нийлээ. Хамгийн надад нь Дорногов аймгийн давсан жаргалан сумын байж Эрдэнэ төвчөн сэрэлэн зөвхөн хурдан саарламар гарч ирсэн Дорногов аймгийн хайрыг сумын оногон өгшөртэй ийм одоо хурдан мөр байгаа. За хайрыг оногон 2 ихнес нэмэр үзүр эдмэрэн дээр гарч ирсэн. Цаатаар нь Ган зургийн зээлмэр одоо нэг туулаад өнгөн дээр гарч ирсэн. Эрдэнэ нутгийн баян золын үеж хурдлуулж байгаа Дорногов аймгийн Унаган адуу Говьсүмбэр аймгийн 5 дуурайгийн уяа Сүхбат очрын хурдан бор халдсамар наатаар нь одоо холбоод авсан. За өнгөний 2 мөр одоо арийнхаа эдмэрнаас жаахан зэрэгэн болсон. За ингээд одоо Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын нутаг Сүмбэр уулын хар урмаа уян давагдах одоо зохион байгуулагдчихвэ. Унаган Сүмбэр галын нэрмжид уралдааны ихнэсний мөр уранд орж ирэх Говьсүмбэр аймгийн 5 дуурайгийн уяаж Сүхбат очрын хурдан бор халдсамар төрүүлэн гэрч төмгөтнэг байсан бол Дорногов аймгийн хайрыг сумын Ган зургийн зээлмэр ам үзөө Дорногов аймгийн давсан жаргалан сумын Эрдэнэ төвчөн сэрэлэн зөвхөн хурдан заарламар хайргийн 3 турдалдаа Говьсүмбэр аймгийн 4-р үгийн уяа Сандгийн хэм биший хурдан хээрмэр аргагүй авраг хатуу гэдгийг баталж хайргийн 4 турдалсан бол Говьсүмбэр аймгийн 3-р үгийн уяа Жамбаа сүрэнгийн хурдан бормор гарсан цагаас эхэл тархинд оролцоор байгаа хайргийн 5 турдалдаа. За Төв аймгийн Зэрэглэн сумын аймгийн алдарт яаж Эрдэнэ нутгийн баян золио үеж урдуулж байгаа. Говьсүмбэр аймгийн 6 дуурайгийн уяаж мөн күрийн хурдан бормор 6 турдалдаа. Хинтээ аймгийн Дархан сумын Хуйгийн Батбаярын хурдан хонгор хатагмар 7 турдалсан бол Хинтээ аймгийн Дархан сумын аймгийн алдарт яаж Баатарын амзэргийн хурдан буурдмар 44 номертэй мортож өнөөдрийн наадмын хойноос туулсаар аваад 8 турдалдаа. За 9-д энэ Говьсүмбэр аймгийн уяаж Баяр магна Хотгожиржин Баяр магна хурдан шаргамар хурдалдаа. Уран зээгийн хурдан бормор Мэдэн дээгүүрхэн хурдалдаа. Цэрэнэржийн мөнгөн хуйгийн хурдан хүрмээр сая одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. Харватын багцаагаар уруудаа. Говьсүмбэр аймгийн 5 дуурайгийн уран зээгийн бормор энэ орж ирж шүү үзэгчтэй. 35 номертэй бүрэн өчрийн хурдан хонгормор их дээгүүр орлоо. Говьсүмбэр аймгийн мөнгөтэй хонгор халдсамар сая орлоо. Хинтээ аймгийн Дархан сумын Дархан Баатарын хурдан халдсамар Говьсүмбэрийн Эрдэнэ нутрын халдсамар хоёр одоо хоёулаа холбоотой ороо авчих шиг боллоо. За Дорногов аймгийн Ихэд сумын Эрдэнэ хүүгийн хурдан хээр буурламар бас одоо дархин дураалдаад 20-ийн багцаагаар орж ирж харагдаж байна.
За энэхүү Говьсүмбэр аймгийн сүмбэр сумын нутаг Уян Навгийн адил шинжлэхтэй ариун нэгшин газар зохион байгуулагдсан Гунган сүмбэр гал уяаны нэрмжит уралдааны хорд их насны мөрдийн уралдаа өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж бараанд орлоо. Говьсүмбэр аймгийн уяа Шалтай очир гэж юм. За энэ одоо хоёр дахь нь доо. Урд нь энэ хашууны голд нэг овооны наадунд бас нэг овоо өнгөлж явж байгаа тэр нэг 6-аар орсон. Өмнө нь энэ одоо орсон. Жижиг наадмуудад. Тэ. Энэ манай өөрийн энэ нутгийн яг энэ газар яасан унгаа одоо байгаа. Төмөр үеийн хээр гэж газар улсад амуу үздэг газарны төлийн төл юм байна. Тэ. Энэ сайхан өргөн дэлгэр сайхан наадам болж байна. Тэ. Манай найзуудын галын наадам. Дорногов аймгийн Айраг сумын байж Гамбатын газар гэдэг юм байна. Амаа үзэл. Энэ олон орсмаар байгаа мó. Энэ жилийн одоо 4 дахь үеийн дээр л байна. Одоо жишээл энэ Дорногов аймгийн Айраг сумын Алтан гэрлийн Бата гэдэг үний унгаад доо. Амжилтуудаас нэг Лархан суманд төрөөсөн, Боронтор суманд төрөөсөн. Тэгээд энэ жил хотгтой урдад нэг 17-д орсон да. Тэгээд Далангийн нэг наадам тавлаад байгаа энэ жил. Танаа Дорногов аймгийн Далан жиргэн сумын Эрдэнэ тогтгох сэргэлэн цогтгодог зүйл байна. Салуу хийж. Миний шаардлагаар Дорногов аймгийн Далан Айраг сумын унгаад доо. Бата гэдэг манай найз бэлгэнд өгч ирсэн. Бэлгэнэ одоо маа. За энэ Тархан сумын юунд амаа үзэж идэрсэн. Хоёр л оролцож байна. Соёлгоос хойш Айраг асаага. Нийс наадамстай сайхан наадам хөмөрөл сайтай сайхан наадам болж байна. Тэн галын наадамд баярын мэнд өргөе да. Савны Төв аймгийн Сэргэлэнгийн Эрдэнэ хотын боён зүйл гэж байна. Энэ анхных нөө манайх нэг Төв аймгийн жил жоохон зуншлаг муутай наашаа гарч ирсэн. Тэгээ энэ цаахан сүмбэр уулаад наадам болно гэхээр нэг 3 мөрмөрдуулаад тэгээ сайхан. Энэ Доронт мөрөөгөө. Доронтын бухан төрөө гэж залуугаас авч ирсэн энэ. Энэ хавар авсан юм уу? Өглөөр шахаа. Энэ эзэн нь болохоор дунд Говь аймгийн Батбаатар гэ Шантан Батбаатар гэдэг. Тэрний мөрөөгөө. Уйс нь болохоор одоо юу ийсэн да. Одоо энэ жил одоо наадамчтай одоо хандаад ирэхэд одоо тэгээд одоо энэ сайхан хурбороо сая их насаас орж эхэлж байна. Энэ жил сайхан хүн болгон сайхан наадах болтгой. Сохтаа дөрөнгөний нүдэд тавхад сохтаа гадар
За энэ хөө Говь Сүмбэр аймгийн 5 дугаар хогийн уяаштай үүсгэн байгуулагдсан Унган Сүмбэр гал уяаны нэрмжит уралдааны хурдан их насны мөртийн уралдаанд төрүүлж харагдсан хөлгөөдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж байна. За түрүү өмнө дурдсан Говь Сүмбэр аймгийн 5 дугаар хогийн уяаж Сүхбат очрын хурдан бор халдсан мөрний уяа шагналыг Говь Сүмбэр аймгийн Сүмбэр сумын морь төрчин мөрөн спорт уяачдын холбооны тэргүүн за Унган Сүмбэр галын тэргүүлэгч гишүүн Бадам сүрэнгийн Эрдэнэ зул одоо гардуулан өгж баяр хүргэж байгааг үзэгчтэй охин харж байна. За ам өцөн Дорногов аймгийн Айраг сумын Ган зэргийн хурдан зээрдмэр одоо хурдаллаа. Айргийн 3 Дорногов аймгийн Далан жаргалан сумын байж Эрдэнэ дутгийн зэрэглэн зөвтийн хурдан Саарлмар одоо хурдаллаа. За Айргийн 4 Говь Сүмбэр аймгийн 4-р өгийн уяа Сангийн хэм бишийн хурдан хэрмэр хурдалсан бол за Говь Сүмбэр аймгийн 3-р өгийн уяаж Жамбаа сүрэнгийн хурдан бормор Айргийн 5 тусаас хурдалж уйсан эдсэн онсон хөөгд наадамчин одноон байсагалаа. За ингээ Унган Сүмбэр гал уяанаас одоо төрүүлж харагдсан хурдан хөлгөөтэй тавуулангийн одоо хурдан удмын адуугаар шагнаж урамжуулсныг үзэгчтэй охин харлаа. Томны их entertainment үзүүлж байна. Над шиг хурдан мөрний уралдааныг морин тэрэгэн дээрээс бичдэг байдаг болов. Улсын нааданд дарагдахаар сайхан урдуулгууд байна да. За тэр ч яах вэ? Манай тэрэгний морчин дэлхийн хамгийн урдан үлэг шүү дээ. Тэ бистэй ах минь. Айта. Horse power хурдан мөрний аминд юм ээ гэж. Сайхан идэм аа, сайхан идэм. Зээлийн батлан даалтын санаа нь зээл авахыг хүссэн боловч харьцаа хөрөнгө нь хүрэлцэхгүй байгаа жижиг дунд үйлдвэр эрхлэгчдэд зээлийн батлан даалт гаргана. За тэгээ залуучууд бас бүртгүүлээр за одоо наадмын нээлт эхлэхэд бэлэн болоод байна. Хэмээр багцсан номны таван сумын бүдгөө аваа Монголоор амдагсан шаад бэрчгний үр сад бид сайн байна эрхэм үндэд уяачид эрхэм сүг унаас бүгд тавныг энэ хүн сайхан өдрийн балгалуу мэндийг айлтган мэдчилж байна. Ингээд тавдыг уяаш тэргүүлэгч нарыгаа энэ хүн сайхан хүндэт тэндрээ бүгдтэйгээр орон задъя. За ингээд Унган Сүмбэр гал уяаны нэрмжит уралдааны албан ёсны нээлтийн үйл ажиллагаанаас эрхэм үзэгчтэй охин толтон гарч байна. Унган Сүмбэр гал уяаг одоо үүсгэн байгуулагчид одоо хүндэт тендер дээр хүрэлцэн ирсэн байгааг үзэгчтэй охин харж байна. За тодруулах юм бол одоо энэ галын тэргүүн Говь Сүмбэр аймгийн морин спорт уяачдын холбооны нарийн бичгийн дараа Сосор урмын хинк амгалан доогоос за мөн одоо морь төрчин морин спорт уяачдын холбооны тэргүүн Бадам сүрэнгийн Эрдэнэ зул Сүмбэр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч аймгийн алдарт уяач Отхон сүрэн за улсын саймалчин аймгийн алдарт уяач Сэдвийн инх чаргал нарын одоо тэргүүтэй олон сайхан уяачтар гинэген бүрдүүлсэн Унган Сүмбэр гал уяаны нэрмжит наадам өргөн нэдгээр сайхан зохион байгуулагдаж энэ цаг мөчид одоо галын тэргүүн Говь Сүмбэр аймгийн морин спорт уяачдын холбооны нарийн бичгийн дараа Сосор урмын хинк амгалан доогоос одоо наадамчин олондоо хандаж баяр зангид наадмыг албан ёсоор нээж үг хэлж байгааг үзэгчтэй охин толтон харлаа.
хойд ингэсэн байхтай сайхан наадмын хийж байгаа хэмэрдэг сайхан ахмадууд удамжлан авч байгаа хүмүүстэй зориулж ахмадуудаа хүндэтгэл үзүүлгэрээ дахин гарч ирж байна. Онгон сүмбэр гадаа өмнөөс энэ ирсэн хөгжүүлэлтэд бас гарын бил гардуулах гэсэн юм аа. Ингээд төмөр дагуугаа таныг урьж байна. За мөн одоо онгон сүмбэр гал уяаны энэ хоёр цэнгэл наадмын албан ёсны нээлтийн үйл ажиллагааны үеэр за онгон сүмбэр гал уяанаас ус одоо нутгийнхаа Ахмад настай сайхан буурал уяачдад хүнд итгэл үзүүлж байгаа торгон мөчийг үзэж та охин харж байна. За Ахмадуудан бол одоо энэхүү онгон сүмбэр гал уяанаас хүнд итгэл үзүүлж байгаа юм байна. За өнөөдөр одоо энэ видео удирдлагын даалын 17 дугаар жарны алтан уншлах тамхи гал дахиад жилийн зуны дунд сарын шинэ 2-ны үйлчлсэн өдөр бол одоо зохион байгуулагч энэ хоёр цэнгэл наадмын үеэр энэхүү одоо онгон сүмбэр гал уяаны хамт олон нутгийнхаа одоо Ахмад настай сайхан буурлуудад хүнд итгэл үзүүллээ. Өнөөгөө чинээ босоод ирж унсан хөлөг тань хордон байж унсан хөөхтөн цавууж унсан эзэн хямрдаг байхын өжил тэмдэл тойролыг өөдөөд нь өргөн дэвшүүлье. Хамтөрөгийн Ахмадын хамт одноос дурсгал 2017 оны 6 сарын 27 гэсэн байна. Энэ сайхан онгон сүмбэр гадын хэрэглэгч эгэ модон тогтсныг энэ сайхан хүнтийг бүлээн авлаа хэмээн өрж байна. За 17 дугаар жарны гал дахиад жилийн зуны дунд сарын шинэ 2-ны үйлчлсэн өдөр Говь сүмбэр аймгийн сүмбэр сумын нутаг Уян дав гэх энэ сайхан газар зохион байгуулагдчихвээ. Энэ хамгаалалтын дуус зэрэгмэлтэй онгон сүмбэр гал уяаны нэрмжид уралдаан хурдан шүтэн насны мөртийн уралдаанаар үргэлжлэн үзэгчтэй охинд үрж байна. За шүтэн насны мөртийн уралдаанд газар газар сугласан талгарын хурдан яндус төмөн ихүүд өнөөдрийг үйлсэн гал даатанд алтан доосон өргөд цайдны уулан хүнжид одоо хямд шатахаар дарааны зургаар хөдөлсөн байгаа үзэгчтэй охин гарч байна. За эдэн достор одоо өнгөрсөн жил аймаг сум орон нутаг болоо засгийн газрын мөртийн уралдаанд босоо иргэдэд төрүүлсэн хөдөлгөөдөө зэгцүүлээд завтай хурдан төмөн ихүүд олон одоо хөрөлдөн ирсэн байгаа. Тодруулах юм бол одоо өнгөрсөн жил Орхон аймаг зохион байгуулагдсан засгийн газрын
Хангамбсын хурдан мөрдийн уралдаан 6 дурдсан. Улаанбаатар хотын сонгон найрхан дүргийн нийслэлийн алдарт яаж цагтаагийн үүдлийн хурдан хонгор халдан үрээ амарсан байгаа харагдж байлаа. Өнгөрсөн жил Дундуу аймгийн Зүүнбэсийн хурдан мөрдийн уралдаанд түрүү мөрөд хурдаад өнөө жил одоо Ховсонбор аймгийн Хаврын бэсийн хурдан мөрдийн уралдаан яг энэ даван дээр одоо зохион байгуулагдаж Уян Давг 2010 онд уралдаанд аман хүзүүнд урлаад Давхар ягаар Хэнтэй аймгийн Хэрлэн сумын 190 жилийн ойд айрагдсан. Ховсонбор аймгийн Баян Дал сумын аймгийн алдарт яаж Хотод дөржин бэрмэгнэ хурдан хонгор үрээ осод амарсан байгаа харагдж байлаа. За өнгөрсөн жил одоо олон том наадан дөрүүлж харагдсан Ховсонбор аймгийн Сүмбэр сумын сумын алдарт яаж Бүргийн Эрдэнэзэгийн хурдан зээл төрийн осод амарсан байгаа харагдж байна. За мөн одоо өнөө жил Уян Давг 2010 онд Ховсонбор аймгийн Хаврын бэсийн хурдан мөрдийн уралдаанд айрагдсан дээр хамарцгаа хэрвээ осод амарсан байгаа харагдж байна. За гэх мэтлэн бол одоо завтай хурдан хөлгүүд олон урамжуулсан байгаа. Ховсонбор аймгийн Сүмбэр сумын нутаг Уян Давг гэх газар зохион байгуулагдж Унган Сүмбэр гадын нэрмжид уралдааны хурдан шүтэн насны мөрдийн уралдаан энэ дэлгэцний харагдаж байгаа нэмнэтээ сайхан хүрэн халдсан үрээ одоо Ховсонбор аймгийн Унган Сүмбэр гадын уяаны тэргүүн за Ховсонбор аймгийн мөрөн спорт рестлинг холбооны нарийн бичгийн дараа Сусармын инх Монголын досын хурдан хүрэн халдсан үрээ осод амарсан байгаа харагдаж байна. За ингээ хурдан шүтэн насны мөрдийн уралдаанд шанд шалан хөлгөө төхөөрөмжинд бол одоо хүрдөө торгон мөчийг үзэгч таах гарч байна. Шүтэн насны мөрдийн уралдаан 13 км-ийн асаас одоо шанд шалган за бүх хүрээнүүдийг одоо төхөөрөмжинд гүйцэд сайхан үргээд за мандаа дэгчин дөхөөгөр ямар нэгэн бод амаргаангүй нэгэн нэрийг одоо сайхан эргүүлж байгаа. Ховсонбор аймгийн Сүмбэр сум за Ховсонбор аймгийн 5 дугаар хогийн уяачдын одоо үүсгэн байгуулсан Унган Сүмбэр гал уяа бол одоо 2015 онд анх одоо дулгын жил угаан залсан ийм одоо сайхан хамт олон байгаа. За ингээд нэрмжид уралдаанаа бол амжилттай сайхан зохион байгуулж их насны мөрдийн уралдаан бодлонгой сайхан болсон. За шүтлэн насны мөрдийн уралдаан мөн одоо өргөндлөөр сайхан зохион байгуулагдаж төхөөрөмжөндөө мөрөнгөөсөө сайхан урсан байна. За наадлын хэдэн үрээг бол одоо ингээд мандайдаг зохицуулагчид одоо төхөөрөмжөндөө ор гэсэн шаардлагыг одоо тавиад өгөх шиг байна. За эдэн дотор одоо энэ цагдаагийн нүүдлийн хурдан хонгор халдсан үрээ одоо энэ хамгийн наадалтан сэрвэлцэн сайхан хонгор халдсан үрээ байгаа. Өнгөрсөн жил одоо засгийн газрын Хангамбсын хурдан мөрдийн уралдаанд 6 дурдаж байсан ийм одоо хурдан үрээ байгаа. За ер нь одоо өнөөдрийн нааданд хол орын олон сайхан уяачаад хурдан хулаг мөртөөгөө өрөлдсөн ирсэн байгаа. За Ховсонбор аймгийн Баян Дал сум за орчидоо Ховсонбор аймгийн Унган Сүмбэр гарын нэрмжид уралдааны хурдан шүтэн насны мөрд гарааныхаа 6-аас нэгэн зэрэг сайхан эргэж газар суулгасан даалгарын хурдан шанаас өмнө эхөөд инхүү гондөр үн дураагаар газар хөмбөрдөн өнөөдрийг хойц ингээд наатанд алтан доосон өргөж байгаа үзэгчтэй охин харж байна. За шүтэн насны мөрдийн уралдаан дөнгөж эргэсэн байгаа. Цаатаас нь эргэсэн хэдэн мөрөө одоо ингээд үзүүрдүүхэн сайхан гараад ирсэн байгаа үзэгчтэй охин харж байна. За манай дөрөвдөшин дөрөнд одоо ойрхон сайхан тусах юм бол хэний ямар одоо хурдан үрээнүүд өнөөдрийг хойц ингээд наатмыг сул задрахад өнгөн дээрээ гарч ирж байна вэ гэдгийг одоо хэдхэн мөчийн дараагаар үзэгчтэй охиндаа хотхон сайхан дуулгана. За ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр Ховсонбор аймгийн Баян Дал сумын уяач Батнасангийн рүүсрэнгийн хурдан хонгор гараад ирсэн байгаа болтаа. Энэ наатаар одоо Франц дэжнэтэй улаан өмөттэй үгүйтэй сайхан бор үрээ одоо энэ дунд талд гараад ирсэн байгаа. Төв аймгийн Алтан булаг сумын аймгийн алдарт яаж Дууржвийн гамзургийн хурдан бор үрээ гараад ирсэн уршилж харагдаж байна. Өнгөн дээр нь одоо Батнасангийн рүүсрэнгийн хурдан хонгор үрээ гараад ирсэн. За түүний одоо төрсөн анх Батнасангийн Нямзран бол одоо уяа салгыг харуулдаг. Ийм одоо хурдан үрээ байгаа. Батнасангийн Нямзран гэдэг байж өнөө жил одоо Сүхбаатар аймгийн авраг хөлөг шалгаруулагч Авсан жиргийн хурд уралдаанд хоошиг хонгор үрээгийн хайрагдуулсан ийм одоо залуухан сайн уяаж байгаа. Улаан утастай үхэтэ сайхан хэрвээ Өвөрхан аймгийн хар орон сумын байж Бямзрэнгийн хэрвээ энэ хамгийн наадлаар нь гараад ирсэн уршилж байгааг одоо үзэгчтэй охин харж байна. За Ховсонбор аймгийн Баян Дал сумын аймгийн алдарт яаж Хотор дөржин бэрмэгнэ хурдан хонгор тасарсан хэдэн үрээний ар дээр одоо гараад ирсэн уршилж байгааг харагдлаа. За ингээд Унган Сүмбэр гарын нэрмжид уралдааны хурдан шүтэн насны мөрдийн уралдааны хөнгөн дээр Ховсонбор аймгийн 5 дуурайгийн уяаж төмөрч өдрийн хурдан хэрвээ гарч ирээ сайхан хөтөллөө. За ингээ мордийн одоо цул сайхан задрахад одоо төмөрч өдрийн хурдан хэрвээ бол бүтэн биеэрээ өнгөлөө гараад ирсэн байгааг үзэгчтэй охин харж байна. За ард дээр нь одоо дөрөв дээр яваадгаа сайхан засмалтай хонгороо бол өнгөрсөн жилийн засгийн газрын Хангамбсын хурдан мөрдийн уралдаан 6 дурдсан. Улаанбаатар хотын сонгон хайрхан дүүргийн 21-р орооны нийслэлийн алдарт яа цагдаагийн үүдлийн хурдан хонгор халдсан үрээ гарч ирсэн байна. За хурдан шүтэн насны мөрдийн уралдааны үзүүрийн уралдаан тусаад одоо тун сайхан үзүүртэй хэн болох нэ. Төмөрч өдрийн хурдан хэрвээ өнгөн дээр гараад ирсэн бол цаатлаар нь одоо өнөө жил яг энэ даван дээр Ховсонбор аймгийн Хаврын бэсийн хурдан мөрдийн уралдаан зохион байгуулагдахад аман хүзүүнд уралдаад Давхар ягаар Сэцэн ханы өндөр даванд Хэрлэн хотын 190 жилийн удаач айргийн уралд урдалсан Ховсонбор аймгийн Баян Дал сумын аймгийн алдарт яаж Хотод дөржин бэрмэгнэ хурдан хонгор өнгөн дээр ангарч ирлээ. За хонгор бол одоо Дундуу аймгийн Цагаан дээр сумын аймгийн алдарт яаж Хишиг дөржин Батбүлгийн адууны ихтэй ийм одоо хурдан үрээ байгаа. Өнгөрсөн жил одоо Дундуу аймгийн зүүн бэсийн хурдан мөрдийн уралдаан дөрүүлээд за мөн одоо Цагаан дээр сумандаа дөрүүлээд за өнгөрсөн жил одоо 4 харигдсан байхаа та ер нь одоо хайрыг дөрөвнөөс мултраагүй те Дорн аймгийн бэр нааданд хөдөлсөөр угаад ойрхон мэд суугаа хайрыг аргана урдалсан. За өнгөний 2 өнөөдрийн нааданд одоо холбож аваад одоо харуулах юм да.
Араас нь одоо хэрвээ ирээд нийлэнгүүд одоо хонгороо харалж байгаа харагдаж байна. За бас л одоо очтойхон дөргөн байгаа хэрвээ гэх юм бол яахан гарахгүй өнгөний хэрвээ хэлэхээр байна. За энэ хэдэн үрийн нэг хамаа үзүүн дээр гараад байсан цээжнээтэй сайхан засмал дэлтэй одоо хонгороо яваад Говьсүмбэр аймгийн баян далсмын яаж улсын сайн малчин Батнасангийн Пүрүсрэнгийн урдан хонгороо гараад ирсэн байна. За өнгөн дээр ахаад хэрвээ гараад ирсэн байна. Говьсүмбэр аймгийн 5 дугаар үгийн үеэр төмөрч өдрийн хурдан хэрвээ ингээд унган сүмбэр галын наримжид уралдааны хурдан шүтлэнсний мөрдийн уралдааны өнгөн дээр гараад ирсэн байгаа. За хэрвээ одоо тийм их бярлаг дуухан хийстэй ийм одоо үрээ байгаа харагдж байна. Бага дуу их голын мэрэг сайхантай ийм үрээ байгаа харагдаж байна. За хамаа үзүүн дээр нь яваад Говьсүмбэр аймгийн баян далсмын аймгийн алдартай байж Готов дөржин мэр мэгнэ хурдан хонгороо яваад одоо дааган цагаас хойш одоо даамайхан хурдалж байгаа ийм одоо хурдан үрээ өнөө жил Сэцэн ханы өндөр давганд очиж харагдсан. Говьсүмбэр аймгийн хаврын мөсийн хурдан мөрдийн уралдаанд мөн харагдсан. За Говьсүмбэр аймгийн баян далсмын аймгийн алдартай байж Батнасангийн нэмзрэнгийн үеж хурдуулж байгаа Пүрүсрэнгийн хурдан хонгороо энэ одоо гараад ирсэн байгаа. За хонгор голдуу адуутай бас л одоо сайн үеж гэх юм бол Батнасангийн нэмзрэн үеачийг одоо хэлэндээ аав нь одоо улсын сайн малчин нэмзрэн Батнасан гэдэг хүн байдаг. За ари хэдэн үрийнх нь өнгөн дээр сайхан цавдүрээ нэг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. Цаатаар нь Төв аймгийн Алтан болог сумын аймгийн алдарт яаж Моммас компани ажиглаж дууржвийн нэмзргийн хурдан бороо гараад ирсэн байгаа. Хийн дээр яваад хамгийн хардлын одоо сумын дэвтэ сайхан хонгор халдсан үрээ бол Улаанбаатар хотын цөмгөн найрхан дүүргийн нийслэлийн алдарт яаж Цагдаагийн нүүдлийн хурдан хонгор халдсан үрээ байна. Өөрөнгө аймгийн хар орон сумын яаж нэмзрэнгийн хурдан хэрвээ одоо тод улаанцтай үгтэй гараад ирсэн бол Кенс номертэй цэнхэр зэжнэтэй сайхан зэрдрэн Хүрвийн Эрдэнэгийн хурдан зэжтэй харагдаад өнгөрлөө. Говьсүмбэр аймгийн 6 дугаар үгийн үеаш Орчлооны хурдан зэждрээ мөн одоо сая харагдаад өнгөрж байгаа шиг байна. За ингээд одоо манай зөвлөж үзэгчтэй авахтай ари үрээнүүдийг одоо харуулж байгаа. За олон мөрний туурайн дүүргөнөөс уссан тоосод одоо жаахан ихтэйхэн байгаа юм байна. Говьсүмбэр аймгийн нутаг дэвсгэр бол одоо зун уншлаг одоо жаахан тааруухан ганамал дуухан далдаан болсон юм байна. Эрдэнээн бол одоо сайхан уншлагтай байсан. Гурвараа жаахан одоо хожуухан орсон байгаа. За мөн одоо Говьсүмбэр аймгийн Унган сүмбэр галын тэргүүн Инкам олон тухсын хурдан халдсан үрээ сая хэдэн бөө үрээнд ороод ирсэн байгаа харагдаж байна. Дундуу аймгийн Өлтөй сумын хугуул Дорноо аймгийн Далан жаргалан сумын ариад Эрдэнэчин нэмжиг нэмийн хурдан хамарцсан хэрвээ одоо уршилдаа ногоон зэжнэтэй сайхан хэрвээ. За ард тал дээр нь одоо ахаад ногоон зэжнэтэй сайхан засмал дэлтэй цагаан хол үрээ гараад ирсэн байна. Дундуу аймгийн цагаан дэрэг сумын ерөөлтийн хол гэдэг үрээ бас одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За энэ хоёр үрээ холбож аваад үзүүрийг хэдэн үрээтэй очиж оруулах юм бол одоо наад талд нь яваад байгаа жижигхэн хамарцсан хар үрээ бол одоо Уян тавгийн уралдаанд Говьсүмбэр аймгийн хаврын мөсийн хурдан мөрдийн уралдаанд 7 дурдсан. Дорноо аймгийн Далан жаргалан сумын ариад Эрдэнэчин нэмжиг нэмийн хурдан хамарцсан хар үрээ Дорноо аймгийн Далан жаргалан сумын яаж Дэмэрлийн амболтын оногн ийм одоо хурдан үрээ байгаа. За одоо үргэлжлээд үзүүрийн хамартуудыг манай зөвлөж үзэгчтэй авахын одоо сайхан харуулга баха. Говьсүмбэр аймгийн сүмбэр сумын нутаг сүмбэр уулын хар хормой Уян тав гэх одоо энэ сайхан газар зохион байгуулагдаж буй Унган сүмбэр гал уяаны нэрмжид хурдан шүтэн насны мөрдийн уралдаан газрын ядуу талын нэгэнд өнгөрсөн байгаа. За тод шарвцтай үгээтэй сайхан шарга үрээ гараад ирсэн Дорноо аймгийн хайрыг сумын үеаш бүрэн мөтийн хурдан шарга үрээ сая одоо харагдаад өнгөрж байгаа шиг байна. Улаанцтай үгээтэй хэрвээ бол одоо Өөрөнгө аймгийн хар орон сумын үеаш Нямсрэнгийн хурдан хэрвээ мөн одоо гараад ирсэн уршилж байгаа. Хүрвийн Эрдэнэгийн хурдан зэдрээ 15 номертэй мордсон Говьсүмбэр аймгийн баян далсмын аймгийн алдарт яаж Готов дөржин мэрмэг авлаган одоо өнгөрсөн жил одоо орон нутагтаа том жижиг олон уралдаанд дөрүүлж харагдсан ийм одоо хурдан үрээ байгаа. Төрсөндөө одоо зэдэг нь өнөө жил аймгийн хаврын мөсийн хурдан мөрдийн уралдаанд түрүү мөнгөний дурдсан байгаа. Энэ дэлгэцний харагдж байгаа шар зэжнэтэй шарвцтай үгээтэй сайхан хэрвээ бол дундуу аймгийн мөлцөөсөмийн Батцүрийн Матвэрийн хурдан алдар үрээ байна. Дундуу аймгийн холцмын Монгол улсын алдарт яаж Баяр сайхны лав гүчлийн оногн адуу даншиг хөрөнгө газрынхаа төлийн дүүд урдан алдар үрээ өнөөдөр энэ одоо энэ хоржин тооны вардад алтан доосон өргөж үзүр хэдэн үрээний ард гараад ирсэн байна. Цагдаагийн нүүдлийн хурдан хонгор халдсан үрээ өнгөн дээр нь гараад ирсэн сайхан цагаан хонгор халдсан үрээ бас одоо урьдчилаад байгаа. Говьсүмбэр аймгийн 6 дугаар үгийн аймгийн алдарт яаж Одсрэнгийн хурдан хонгор халдсан үрээ гарч ирсэн байна. За хөтөлж уралдаад өсөн Говьсүмбэр аймгийн 5 дугаар үгийн яаж төмөрч өдрийн хурдан хэрвээ одоо энэ уршилж байна. За тарханкан тамиртайхан байгаа үрээ авах чинь вэ. За нэлээд тийм одоо барилдуулсан эзтэй үрээ одоо сайхан хөтөлсөөр угаад одоо үзүр хэдэн үрээ гараад ирсэн болтой байна. За одоо хөлн мохтой сайхан бор үрээ бод энэ Төв аймгийн Алтан болог сумын Оргиочгалын аймгийн алдарт яаж Дууржвийн гамзэргийн хурдан бор үрээ. За Дууржвийн гамзэрэг гэдэг үеч болтой Монгол улсын алдарт үеч олон тун ойрхон яваа ийм үеч гэдгийг үзэгчтэй охин бол одоо амлахгүй сайн мэднэ. За ингээ өнгөн дээр өнөөдөр наран дэстэй сайхан хоёр хонгор адуу гарч ирээд хөдөллөөдөө үзэгчтэй Говьсүмбэр аймгийн баян далсмын сүмбэр хурдгалын аймгийн алдарт үеч Готов дөржин мэрмэгнэ хурдан хонгор гарч ирээд хөдөлсөн. Эцэг далаараа бол одоо Дорноо аймгийн Айрыг сумын адууны угшаалтай их талаараа Дундуу аймгийн Цагаан дэрэг сумын аймгийн алдарт үеч Хишиг дөржин Батүлгийн адууны угшаалтай ийм одоо хурдан үрээ байгаа. За өнгөрсөн жил одоо Уян тавгийн нааданд хайргдсан. Өнөө жил одоо Уян тавгийн нааданд намаа үзүүлсэн. Хэрлэнгийн 190 жилийн Бинтийн аймагт очиж одоо өндөр хааны хүндрэх даванд одоо хайргчаад ирсэн. Ийм одоо хурдан үрээ байгаа. Өнгөрсөн жил Дундуу аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд мөн одоо хайргдсан. За өнөө жил одоо хурдны үлгээс Сүхбаатар аймгийн авраг хөлөг шалгаруулах Жавхлан жаргын хурд уралдаанд хоошиг хонгор үрээг одоо хайргдуулсан. Говьсүмбэр аймгийн баян далсмын аймгийн алдарт яаж Батнасангийн нэмзрэнгийн үеж хурдуулж байгаа Пүрүсрэнгийн хонгор үрээ ам үзүүн дээр ар дээр нь Говьсүмбэр аймгийн 6 дугаар үгийн яаж Бачилууны хурдан зэрдрээ
эцэг талаараа Сүхбаатар аймгийн Наран сумын өгшөлтөд эх талаараа Говьсүмбэр аймгийн уяаж Төвшинбатын атооны өгшөлтөд хурдан зайдвар айргийн уралдаар гарч ирсэн байна. Аймгийн алдарт уяаж Од сүрэнгийн хурдан хонгороо 6 дараа гараад ирсэн бол Дундгой аймгийн үлдээ сумын угуул Дорногов аймгийн Далан жаргалан сумын яриад Эрдэнэчийн нэмчиг нэмийн хурдан Хамарцаа харуур хойноос одоо туусаргаа өдөр эдэн үрэтэ залгадаа. Төмөрч өдрийн хурдан хэрүүрээ одоо хөл жаахан саарсан байна. Хамгийн ард талд нь Дундгой аймгийн Холцмын Монгол улсын алдарт уяаж Дандэгийн Бэйр сайхны Монгол улсын хамгийн залуу алдарт уяаж Тав өчрийн ханган атуу Дундгой аймгийн үлдээ сумын Бацүрийн Батбаяны хурдан Халтар руу одоо гараад ирсэн уршилж байгаа. За Халтар руу одоо битүүрээ байгаа юм. Эцгийг нь эцэг одоо Говьшингийн шиг нааданд 2 одоо дөрүүлсэн Даншиг хүрэн газаргана гэдгийг одоо үзэгч та хүнд дөрөнд болгосон. Даншиг хүрэн бол одоо Төв аймгийн Баян өнжүүр сумын Цэрэн дэшин Ямбал сүрэнгийн ханган атуу. Ямбал сүрэнгийн ханган одоо Хамдай хүрэн газарга бол одоо эцгийн байгаа юм. Дээд талдаа Дорногов аймгийн Далан жаргалан сумын Баяжийн хөгийн ханган атуу гэдгийг одоо үзэгч та хүнд надаараа өгдөгөө сайн мэднэ. За ингээд Говьсүмбэр аймгийн 5 дугаар угийн уяачдыг үүсгэн байгуулсан Унган сүмбэр галын нэрмжид уралдааны хурдан шүтлэн насны мөрдийн уралдаа гарааныхан 6-аас сэргээ газрын жишээнд одоо нэгэнд гарч ирсэн байгаа. Дорногов аймгийн Далан жаргалан сумын уяаж Эрдэнэчийн нэмчиг нэмийн хурдан Хамарцаа харуур одоо 3 үрээний дунд алдан байгаа. Өнгөн дээр Улаанбаатар хотын сонгон хайрхан дүүргийн 21-р хорооны нийслэлийн алдарт уяа цагдаагийн нүүдлийн хурдан хонгор халтан ураа гарч ирсэн. Хамгийн ард талд нь дархин дуралдаад байсан Батнасангийн мөрөв сүрэнгийн хурдан хонгор ураа байгаа. За цагдаагийн нүүдэл уяаж өнгөрсөн жил ардын төрийг үйлсэнгэл наадан одоо унган хонгор шүтлэнгээ аман үзэн дурдуулсан гэдгийг үзэгч та бүхэн бол одоо надаар хэлэхгүй сайн мэддэг байх. За улсын хөлсөнгөл наадмын босгон дээр зохион байгуулалт гэж байгаа энэ Говьсүмбэр аймгийн Унган сүмбэр галын одоо нэрмжид уралдааны хурдан шүтлэн насны мөрдийн уралдааны үзүүрийн 2 өрөө өнөөдрийн наадмаар арийнхаа өрөөнүүдээс нэлээд сэрэгхэн боллоо. За өнгөн дээр юм бол одоо Говьсүмбэр аймгийн Баян Дал сумын аймгийн алдарт уяаж Готор дөржин бэрэмгэнэ хурдан хонгороо одоо хөдөлсөн хэвээрээ. За хонгороо жаргахгүйс одоо хурдан үрээдээ. За Готор дөржин бэрэмгэнэ Баян Далын бэрэмгэнэ гэж бас л одоо сүүлийн үед хурдан урдуудын мөрдийг сайн үжирлүүлж байгаа ийм одоо залуу байгаа. Унган хурдан зэрдвэрээ 2015 оны улсын хөрзөнгөл нааданд 15 дурлуулсан. За орчин тооны урд тал ер нь одоо наадан болгон нэр дуудуулж байдаг. Ойсон хөлөг болгоно хайрагд төрөв хурдлуулж байдаг ийм залуу гэх юм бол баяр магнаа байгаа. За дэмжиг нэмийн хурдан харуурын араас туулсарууга дөрөвдөр орж ирсэн. За ам хүзүүний зэрдвэрээ бол одоо Говьсүмбэр аймгийн 6 дугаар угийн уяаж Борчоолооны хурдан зэрдвэрээ их талаараа Говьсүмбэр аймгийн Төвшинбатын атууны өгшөлтөд ийм одоо хурдан үрээ байгаа юм. За Төвшинбат чи ягаанаг одоо Төвшинбат гэдэг шиг санаад байх юм да. За ямар ч сан одоо өнгөний 2 үрээний байр бол одоо яг хэвээрээ байгаа. Өнгөн дээр бол одоо хонгор үрээ. За бас л одоо сэлүүхэн сайхан туналцаж байдаг үрээ юм аа. Говьсүмбэр аймгийн Баян Дал сумын аймгийн алдарт уяаж Готор дөржин бэрэмгэнэ хурдан хонгороо ийхүү одоо Унган сүмбэр галын нэрмжид уралдааны хурдан шүтлэн насны мөрдийн уралдаанд төрүүлэн ирж төмөн одныг байсаж толмогны дурган жолоо өргүүлсэн бол Говьсүмбэр аймгийн 6 дугаар угийн уяаж Борчоолооны хурдан зэрдвэрээ ам үзүүн дурдалдаа Дорногов аймгийн Далан жаргалан сумын уяаж дэмжиг нэмийн хурдан Хамарцаа харуур Айргийн ураг дурдалдаа Дорноговын Далан жаргалангийн Дэмбэрлийн гамбалын унган атуу цагдаагийн нүүдлийн хурдан хонгор халдсан үрээ Айргийн дөр дурдалдаа өөрийнх нь унган атуу Айргийн тавд одоо Монгол улсын алдарт уяа Дундгой холдын баяр сайхны лав хүчлийн унган атуу Дундгой үлзээчийн Батбаярын халтар үрээ Од сүрэн алдартын хонгороо 6 дурдалдаа төмөрч өдрийн хэрүүрээ 7 дурдалдаа Батнасангийн мөрөв сүрэнгийн хонгороо дархин дурлцаараа 8 бүрвийн Эрдэнэзээгийн хурдан зэрдвэрээ 9 дурдалдаа Унган сүмбэр галын дэргөө Сосрумын инкамагдан нөхцийн хурдан хүрэн халдсан үрээ 10 хурдан орж ирж байгааг үзэгч та охин харлаа. За Төв аймгийн Алтан болог сумын Дууржвийн гомзөргийн хурдан бороо 11 дурдалдаа Дундгойн цагаан дэлгэрийн ерөөлтийн хурдан болоорэ Дорноговын айргийн бүрэн бутын хурдан шарах үрээ 2 одоо сая холбоотой орлоо. Өрөнгө харуулнгийн Нямсрынгийн хурдан хэрвээ бас одоо нэлээд дээгүүрхэн ороо авчиж байгааг үзэгч та охин харлаа. Улаанбаатар хотын сонгон хайрхан дүүргийн 21 дугаар хорооны уяаж нийслэлийн алдарт уяаж цагдаагийн нүүдэл гэдэг юм байна. Энэ өнөөдөр ган гоч ихтэй байлаа. Тэгээд энэ их уулын 10 талаар хэд хурдан хөлгөө уйж ирсэн. Өнөөдрийн сайхан наадам дурлалдаад мөр маань бас харагдаж байна. Шүтлэн маань харагдаж байна. Баяртай байна. Сайхан байна. За миний энэ бол унгаа доо. Унгаа их эцэг нь хоёудаа миний унгаа доо. Нодлон Эрдэнэтийн улсын бүс тавуулсан. Тэгээд одоо энд дөрүүлж байна. Энэ хурдан хөлгийн хурд их өндөр гэдгийг харагдаж байна. Тэгээ баярлалаа. Дундгой аймгийн цагаан дэлгээс аймаг алдарч олон бай гэдэг юм байна. Энэ манай дүүг өрөөгөө маа. Говьсүмбэр аймгийн Баян Дал сумын хараад аймаг алдартай баяр магнаа гэ манай дүүг яар өрөө. Өөрийнх нь унгаа доо шар газарныхын төл. Өмнө нь аймгийнхан бүсэд бас айраг төрүүлж өгсөн. Энэ жилийн чинь хэвлээ анхны оролтоонд байна. Тэ. За одон мөглөг үл энэ эхэн энэ манай Дундгойн цагаан дэлгэрийн аймаг алдарт би Бат Ишигдэржийн Бат хөлөг гэх тэр дүүгийн манад эхтэй эцэг нь бол өөрийнх нь шар газаргүй. Тэрний шар газаргийнхын төл.
За баярлалаа. Би Дундгой аймгийн Үлзийцэн хариат 70 Үлзийцэн байгуул 70 сум хариат Эрдэнэ өчрийн дэмжих нэмэг залуу байна. За 10 сайхан тахгүйч 3-аар орлоо. Их баяртай байна. Дорногой аймгийн 70 сумын Дэмбэрлийн ган бол гэдэг ах маань бэлгэнд өгсөд байгаа маа. Энэ жил 3 уралдаж нэг амаа үзүүд нэг зургаалт гэх энэ 3 орлоо. Баяртай байна. За би Дундгой Үлзийцэн Бацаарын Батбаяр гэдэг юм байна. Тэр үрээ харигдлаа. Сайхан байна. Энэ Дундгой аймгийн Хулцан барьд Монгол улсын алдарт байж саятын баяр сайхан гоо залуу алдаж байж тавг өчрийн дүүгийн маань дүүгээс авсан тийм үр байгаамаа. Тэр өнөөдөр анхны уралдаа хийлээ. Сайхан байна. Энэ анхад уралч. Тэ харигдлаа сайхан байна. Энэ дааганда хул цумд нэг харигдчихсэн тийм аваад толгойд 2 харигдсан. Тийм л амжилттай. За нэг Говьсанбар аймгийн спортын залуу биш бачлан гэдэг юм байна. За энэ эцэг талх нь болохоор Сүхбаатарын наран хүчлээ. Эцэг нь хараад зэрэгтэй. Их тал нь болохоор манай Говьсанбар аймгийн сумын алдартай гэж Төвшмөд ахын хэрэг өгд. Тэгээ надад дааганд нь бэлгэнд өгчээсэн. Өмнө даагандаа 3 барсан. Тэгээ шүтлэндээ энэ нэг өмнө Дундгой аймгийн баян юм цагаалсан та ам үзсэн. Тэгээ энэ дэрж тэгж ирж ам үзэж чинь та. За энэ хөө онгон Сүмбэргалын нэрмжид уралдааны хордон шүтлэн насны мөрдийн уралдаан төрүүлж харагдсан хордон хөлгөөдийн алдар цолыг дуудлаа. Монгол улсын мөр зоддоо Дундгой аймгийн сайн цагаан сумын угуул Мижид төрчийн цалмангийн өө мөнх хөлөг одоо хордон төрүүлж харагдсан шүтлэнгүүдийн цолыг дуудлаа. За ингээд Дундгой аймгийн цагаан тэр сумын угуул Говьсанбар аймгийн баян дал сумын ангийн алдартай байж хотод дөржин баримганы хордон хонгор өнөөдрийг баяр цэнгэл наадам түрүүмгнэ дурталсан бол Говьсанбар аймгийн уяаж Бачулууны хордон зардраа хамаа үзэн дурталлаа. Дорногой аймгийн 70 сумын уяаж Эрдэнэчийн нэмжиг нэмийн хордон хамарцан харуулаа айргийн гурав дуртаж Улаанбаатар хотын Сэмгэн хайрхан дүүргийн нийслэлийн алдартай цагтаагийн нүүдлийн хордон хонгороо айргийн дөрөв дуртаг Дундгой аймгийн мөлзийн сумын Батцүүрийн хордон алдартай аргагүй бас одоо их ээлийн адуун зүрэг тэнцсэн унган хордон төмөн их гэдгийг батаж айргийн дав дурдалдаа. Дундгой аймгийн улс сумын Монгол улсын алдартай байж Бандайгийн бэр сайхны улсын алдартай тав хүчрийн унаган адуу. За ингээ унган Сүмбэргалынхан бол одоо төрүүлж харагдсан хордон хөлгүүдээ тавуулангийн бас одоо хурдан удмын адуугаар шагнаж урамшуулж байгаа. Үнэхээр бас одоо бай шагнал өндөртэй зохион байгуулалттай ийм сайхан наадмыг инх хамгаалалтын дагуулс тэргүүнтэй унган Сүмбэргал уяа бол одоо амжилттай сайхан зохион байгуулж за хурдан их насны мөрдийн уралдаан болон шүтлэн насны мөрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдлаа. За 6-аас 10 дурдсан бас одоо 2 насны хордон хөлгүүдээ хундан цагаан хоноор бас одоо шагнаж урамшуулсан байна да. За ийхүү одоо хурдан шүтлэн насны мөрдийн уралдаан төрүүлж харагдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өглөө. Над шиг хурдан мөрний уралдааныг морин тэрэг дээрээс бичдэг байдаг болов уу? Улсын наадамд аргагаар сайхан урд үйлгүүд байна да. За тэр ч яах вэ?
Манай тэрэгний морчин дэлхийн хамгийн урдан үлэг шүү дээ. Тэ бистэй ах минь. Айта. Horse power хурдан морины аминд юм ээ гэж. Сайхан идэм аа, сайхан идэм. Зээлийн батлан даалтын санаа нь зээл авахыг хүссэн боловч харьцаа хөрөнгө нь хүрэлцэхгүй байгаа жижиг дунд үйлдвэр эрхлэгчдэд зээлийн батлан даалт гаргана. Барилдаж нөхөр. Хөвөө. Орон сайхан очдөг юм байна бас. Орон сайхан барилдаа, орон сайхан очдог. За Монгол түмний төр төсний их баяр цангал үндэсний их баяр цангал наадмын жаргалтай нэлгээр аялалгуу өгшүүлсэн энэ сайхан цаг мөчид буюу 2016 оны 6 дугаар сарын 27 оны өдөр бэлгийн өдрийн доотлын 17 дугаар жарны алтан уншлах таймаа гал дахиад жилийн зуны дунд сарын шинэ 2-ны үлэгдсэн өдөр Говь сүмбэр аймгийн сүмбэр сумын нутаг сүмбэр уулын ар хормоо Уян лав гэх энэ адис чанартай ариун дэгшин газар зохион байгуулагдсан Унган сүмбэр галын нэрмжид уралдаан амжилттай сайхан зохион байгуулагдаж энэ цаг мөчид одоо өсвөрийн бүгийн барилдаанаар үргэлжлэн үзэгчтэй охинд одоо хүрж байна. За ингээд Унган сүмбэр гал уянаас одоо хурдан мөр уралдаан чүгдүүдийн хамт одоо өсвөрийн бүгийн барилдааныг одоо амжилттай сайхан зохион байгууллаа. За 2015 онд одоо тулгын жолоо ганцалж байсан Говь сүмбэр аймгийн 5 дугаар үеийн одоо уяачдын үүсгэн байгуулсан Унган сүмбэр гал уяа одоо энэ сүмбэр уулын ар хормоо Уян лав гэх энэ сайхан газар одоо үүсгэн байгуулагдаж тулгын жолоогон одоо залж байсан дүүхтэй. За тэгвэл энэ одоо сайхан сэрүүн дэнжтэй бас өнөөдөр инхо нэрмжид уралдаанаа амжилттай сайхан зохион байгуулж урдны ихнэсний мөртийн уралдаан болон шүтэн насны мөртийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж за 5 аймгийн 20 цөмгийн одоо уяачаад хурдан уурс үлэг мөртөөгөө үргэлжлэн ирсэн ийм одоо сайхан наадмын зохион байгуулалтаа за Говь сүмбэр аймгийн спорт уяачдын холбооны тренингийн дараа сусар урмын инкам болон дагс одоо Унган сүмбэр галын одоо тэргүүнээр одоо сонгогдсон ажилтдаг за мөн одоо гишүүдээр нь одоо мордорчин мөрийн спорт уяачдын холбооны тэргүүн Батан сүмийн эрдэнэ зол сүмбэр сумын эрдэнэ төлөөлөгчдийн урлагийн тэргүүлэгч аймгийн алдарт уяаж Олтон зүрэн за улсын замарчин аймгийн алдарт уяаж өнгөрсөн жил Говь шинхийн дэшиг наадмын одоо хурдан бүрэн зөөлөнгөө харигдуулж байсан сэдвийн их жаргал уяаж байна. Аймгийн алдарт уяаж Цогцайхан за сумын алдарт уяаж Батан зэрэг сумын алдарт уяаж Уран зингэл Мянгат малчин инх төр бүрүү дөрж эрдэнэ базар Батчаргал Алтан гэрэл Уран зэе гээд бүлэг эрдэнэ брон дэвлэн залсан хэмрэлэг сайхан уяажтаас одоо игнийгэн бүрдүүлсэн Унган сүмбэр гал уяаны хамт олон өнөө жилийн инхүү 17 дугаар жарны алтан уншлах тэмээ гал дахиад жил одоо нэрмжид уралдаанаа амжилттай сайхан зохион байгууллаа. За ингээд өсвөрийн бүхийн барилдаанаас одоо эрхэм хүчтэй охин бол одоо гарч байгаа. За өсвөрийн бүхийн барилдаан бас одоо 2 насны ангиллаар зохион байгуулагдсан. За мөн одоо аймаг цэргийн золтой олон залуу хөгчүүдийн барилдаан мөн одоо амжилттай сайхан зохион байгуулагдлаа. За өсвөрийн бүхийн барилдааны түрүү өсвөрийн хөгчүүдийн барилдаанаас одоо эрхэм хүчтэй охин тойлдон гарч байна. За ингээд Говь сүмбэр аймгийн сүмбэр сумын нутаг Уян лав гэх энэ сайхан одоо газар зохион байгуулагдсан. Унган сүмбэр галын нэрмжид уралдаан улсын их баяр цангал наадмын босгон дээр одоо зохион байгуулагдсан. Хоригдын дооны уралдалд зохион байгуулагдсан томоохон наадмуудын нэг нь одоо болж чадлаа. За ингээд эрхэм үзэгчтэй охинд Түмний их студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний эх орон төлөөстэй хамтран Говь сүмбэр аймгийн сүмбэр сумын нутаг сүмбэр уулын ар хормоо Уян лав гэх одоо энэ сайхан газар зохион байгуулагдсан Унган сүмбэр гал уяаны нэрмжид уралдааны одоо хурдан их насны мөртийн уралдаан болон шүтэн насны мөртийн уралдааны бүрэн ихээр нь төлөөлж за энэ цаг мөчид одоо өсвөрийн бүхэн барилдаанаас одоо үзэгчтэй охинд төлөөлж байна. За нүд хөрөөгөө тавьдаа. За нүд тавьж. Хавг алдартай их зэрэг шалгар болж байна. Явзүрх. Хавг алдартай жотхон сүрэн гардуулж байна. Түрүү хөсгөөний өдөр сайхан. Ой, талбайг гараач. Дотоод сайхан мэдрээ дагуулаа мушигчээд үүсгэрлээ. За
Дахин аймгаас дүүр цахыг давж байна. Өнөөдөр ч өнгөтэй байгаа юм байна. аймгаас өнгөтэй. Худгайг нөргөдөө докторч хүн чиртэй байгаа юм байна. Өнөөдөр Говьсүмбүр аймгийн 5 дугаар оргийн нутаг дэвсгэрэг болох Уян тавгийнхаа дэвжээн дээр Сүмбүр уулынхаа хойд хормоо дээр бид Унган сүмбэр галынхаа наадмыг хийлээ. Унган сүмбэр гал маань 2015 оны намар анх үүсгэн байгуулагдаж багийн галын даргаар томилогдсоо. За тэгээд манайхаар 13 гишүүнтэй байдаг. Гишүүнд маань аймгийн алдар туяач, Отгон сүрэн, аймгийн алдар туяач, Инх чаргал, аймгийн алдар туяач, цогц цайхан, сумын алдар туяач, Бадам сүрэн, Бадам цэрэн, сумын алдар туяач, Уран цэнгэл гэх мэт одоо олон сайхан уяач нар байна. Тэгээд дээрээс нь аймгийн иргэд, сумын иргэдийн төлөөлөгчийн хуралдаж байна. Мянгат малчаа ер нь сайхан шижигсэн сайхан залуучууд маань нийлээд энэ Унган сүмбэр галыг нүүсгэн байгуулсан юм аа. За тэгээд манай Унган сүмбэр галын маань одоо наадам 2 настай юугаар явлаа. Их морь маань
50 гаруй мордлоо. Шүдэл нас маань 70 гаруй орж мордлоо. Өтгөн сайхан наадам боллоо. За тэгээд ерөнхийдөө өнөөдрийн манай наадманд ер нь 5 аймагаас ер нь 100 гаруй алтан тууртууд ирж оролдлоо. За тэгээд сэтгэл сайхан байна. 32 бүх барилдлаа. 32 бүх 5 дугаар угийн эргэн аймгийн Арслан Мөнхбаатар маань төрүүллээ. За тэгээд үнэхээр сайхан Дэн чотод сайхан надлаа. Энэ төрөлцөө ирсэн нийт уяачид үзэгчид зочид төлөөлөгч нутгийн хэдэн буураа хөгшчүүдтэй бас маш их баярлаа гэж хичээлье. За тэгээд өнөөдрийн бидний баяр дээр наадамд маань нутгийн хэдэн хөгшчүүд маань ирж сэтгэлийн үгсээ хэллээ. Сэтгэлийн үгсээ гэж бидний одоо өшөө сайхан мордоо хордож улс аймаг ер нь олонд айраг төрөв авахыг ерөөж бэлэгдлээ. За тэгээд өнөөдөр энэ сайхан Дэн чотод наадамд хүрэлцэн ирсэн одоо нийт уяачтай бас баярлаа гэж дахин хэлье. За энэ хөрхөм үзэгчтэй охинд Төмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний эх орон төлөвлөлтөд хамтран Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын нутаг Сүмбэр уулын ар хормой Уян давг гэхин адил чанартай ариун дэгшин газар зохион байгуулагдсан Унган Сүмбэр галын нэрэмжит уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Унган Сүмбэр гал уянаас улсын их баяр цэнгэл наадмын айрыг дөрөв тодорхой мөч хологойхон байгуулдаг.